keyifli açılsın sen bir tık. Миний би тэгвэл тэр залуу бол авьяастай би бас хүндэлдэг. Окей, баярлалаа. Сонсч байгаад баярлалаа. Мөнхөлтөө. Үсээ. Мэдрэмжтэй дөө гэдэг шүү. Үсээ. Тэмүүжин үсээ. Мэндэ боо зүгээр дууны vibe шаадаг бэнтер шүү. Би бол сайн мэдгүй юм байна. Уулзч муулзахлаэр золбон бэнтер л өгдөө шүү. Мэдгүй юм байна. Цэнгэр ус за баярлаа. Цэнгэр ус их зих тентасион энэ төр дуур хагаагүй шүү. Зүгээр л юу гэм би цэнгэр усны дуртай болсон тэгэл болоо. Монголд хүмүүлж чадвар юм шүү. Баярлаа. Cyber Challenge гоё болсон баярлаа. Тэмээ 77-р сургуулийг төгссөн. High of the Power. Lost Dawn-ы зургийн талаар яриач. Яагаад тийм зургтай? Яа тийм зургтай цацсан бэ гэхлээр биш үү? XX Tentacion-ыг би хүндэлдэг. Тэгээд надаа нэг ч болов тэр хүний хүндэлдэг адилхан зүйл байгаасаа гэж би бодсон доо. Тэр коврыг хийсэн заяо. Кичнээ дуурайсан мөрөөсөн гэдэг. Тэгэл ярил ярил л та. Тэрхний туралтай алнууд л гэж ярьдаг шүү дээ. Ярил ярьчлаг. Нэг стрикшот хийж л байгаа. Хийвэл хий л дээ. Ярил ярил л та. А тэр Вендибо банк аккаунт. Зааг шаасан тэр үнэн штт 1 2 3 4 5 6 7 8 what the fuck чинүүдэндээ хамаагүй би тийм дуу хийгээгүй л болоо. Монголд ч хөндлөж явдаг рэпер байгаа цэцэн байна цэцэн байна. Тэр сүүлд гаргасан ямар дуу муу ч лээ пистан тэр чинь тэгэл бүгд л кофе штт ямар хайр хийсэн хайлч умайлч чинь юм. Кичнүүд германда хайрыгэр хайлуулдаг гэдэг юм надад аа. Баян буу болж авмаар л энэ царим бэнтри буутмаар байна. Гэтэ Монголд биш оронд ормоор байна. Баярлалаа хүмүүлж авч байгаад баярлалаа Төвшин Батбат болт. Дахиад гоё дүүгээрээ тэгнэ тэгнэ бүх зүйлийг гоё юм. Тэр кичинүүд тууцчилвэг тэр нохоонууд тууцчилвэг надаа амаагүй. Одоо аль ивент тэр байгаа ивент мэдэхгүй байна. Буудалцъя гэшээс. Буудалцсан модалт энэ шиг зайлаа буумуутай бол тэгэл харъя л да. Юу л буудалц модалцдаг буумуу цохилцдаг л залуу гэж бодохгүй. Цохилцох ч юм. Юу н асуудалт дурггүй. Number 1 trap урсгалт өштэй. Трэп урсгал мэдгүй надад бол дүрм заах биш та Монголд байхгүй шүү. Зүйл чадвартай. Би найз удаасаа суралцдаг. Бус нь бол мэдгүй юм байна. Зайл. Окей, цэцэг бид дахиад дуу гаргаж магадгүй ээ. AC Sport Center. Маштай. Хамаар гоёрлоо, баярлоо. Дисэн дууий гэж дисмис хийхгүй ээ. Тийм байнтерт. Тэр пистанаар надад хамаагүй копи хийвэл хийн л биш тэ надад хамаагүй. Уран бүтээл удахгүй гарнаа. Ди центмент шиг би биш ээ. Тупак мпак шиг ч биш. Би бол элен шиг ч биш. Чиний дууны үг биш н гэдэг нь юу байх вэ? Вандибогийн дуу усна гэдэг чи юу байх вэ? Харин чи XX-с копи шасан биз дээ. Хулан гүлийн юм. Алаа маа. Чамшиг гүлгнүүд миний групп эс зүгээр зайл. Лай май үцгээ бол анла шүү. Би станер мэн. Дис энтер ялаа штэ. Окок. Оозе дис мишиггүй. Саш пунти титимен бүгдийг харсан надаа ерсэн ямар чамаа байхгүй. Лиг хулан клүм мөлөн гэсэн пиздаар зайлараа аналаа шүү.